Ойрлоо шүү дээ. Баяр хүргэе. Али баяр хүргэе. Цаг хугацаа нэр ямар хурдан юм бэ? Ангираа нэг зураг. Хүү, хүүхдүүд минь. Хүү, яаж сайн байцгаана уу? Сайн байна уу та? Ямар гоё юм бэ, та нар чинь саяхан сургуульд орох гэж чи ингээд төгсөх болчихсон. Энэ цаг хугацаа гэдэг чинь ямар хурдан өнгөрөх юм бэ? Тийм ээ. Хүүшээ, манай Баясааг яамнаас дуудсан байна, дуулах уу та? Тийм ээ. Үнэн үү? Нээрээ нээрээ. Манай Баясаа чинь бүр Францад болсон олон улсын төгөлдөр хуурчдын фестивалаас гран при аваад төр засгаас аягүй олон сая төгрөгөөр шагнахаар болсон гэж байна шүү дээ. Яадаг вэ? Баяр хүргэе танд. За, баярлалаа миний дүү. Сая нэг аав нь уцтаа чи нанаас такси нэгэд сургууль руу нь очиод байгаа, сургуулиас нь багш нь хурдан хүрээд ирээд уцтаад юм гээд. Тэгээ би чи бүр там том юу сонсч бүр ойлгосон ч үнэн үү худлаа юу, бүр ямар юм бодогдоод бүр цааш нь доошоо явсан. Оо, ашгүй. Миний хөш. Миний хөш. За, сайн байцгаана уу? За, бүгдэнд нь баяр хүргэе. Баяр Аав хаав байна. Багштай уулзаж байгаа. Аа, за. Баясагийн аав ээжтэй зураг авах гэж хийдүүлээ. Оо, за, тэгээд гэлгүй яах вэ? За, анхаар тавтаа шүү. За, баярлалаа. Манайхаа ангийнхаа Хүү. Баяр хүргэе миний хүү. Баярлалаа аваа. Монгол хүүдээ баяр хүргэе. Баярлалаа. Сайн хүү. Оо, баярлалаа. За, аав чир энэ түр түр байж байгаа. Манай ангийнхаа багш буудланд ороод ир гэнэ. Байж байгаа аваа. Тэгээд хүүхдүүдээ танаад бүгдээрээ манайд очиж шүү. Сандарсандаа болоод хүүдээ цэцэг авч чадсангүй. Бөө баяргээ орж ирлээ бүр. Ээ, ямар том болцгоос Эдийг юм бэ? хатчих бүр аа. Яг л шууд шиг. Нислээ, нислээ. Ээ хөх. Би ч үнэхээр аюултай хүүхэд төрүүлсэн хүүхэн юм байна. Ганцаараа. Ганцаараа юм дээ. Аав нь ямар мундаг юм бэ? Нээрээ сайхан юм аа. Үнэндээ урлагийн хүн болохыг дэмжээгүй шүү. За, дэмжээгүй. За, нэг хоёрдугаар курст л ажиллаж байсан болохоос би ч бас өөрийгөө зэмлээд барахгүй байж. Мөн хүүгээ, манай удамд урлагийн хүн байхгүй, чи намайг дагаад зүгээр гагнуурчин болон солиоч. Би ч бүр барилга руу дагуулж явах гал би тэгсэн болио гэж ойлоо тий. Гагнуур би л их дэмжсэн шүү дээ үнэндээ. Нээрээ л гагнуурчны гран при гэж ямар юм байх вэ? Би ямар юм байх вэ? Би дэмжээл чи боль гэж чарлаа нэр гэсэн За тэгэл одоо сайн болгоно нь та, муу болгоно нь би юу? Үнэн юм чи тэгэхгүй яах юм. Би бол одоо урлагийн хүн болоход 100% дэмжиж чи чи бол бурхан минь наад хөгжмөө дугуй болгоод өгөөч хэдэн хийсэн үүлийн өрнвэ гэдэг ойлоо. Нэг удаа ирэх бүр төгөлдөр хуурын төлөө болгоцсон байж чи бас нээрээ алах нөхөр шүү нээрээ. Бурхан минь аа. Тэр яах юм? Хайр нь бодох юм. Чи хоёр мөн хүүгээ авахулсан бол яана гэдгийг. Чи санаж гин үү? Намайг чи имлэг хаала хурд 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 гэж загнаад би яах юм бэ гэж тий. Тэрийг бодсон чи бүр аймаар санагдчихсан. Одоо чи мөн юу солиороод байна чи? Яа. Юу яриад байна? Чи очиж очиж ийм өдөр тийм юм яриад яах юм? Яах вэ, би ийм аяасан хүүхэд байхгүй болсон бол яана бол гэж бодлоо. Ганц өдөр чи яана. Би яава? Ямар муухай дотуур тамиртай хүүхэн бэ? Энд чи нэг дотуур тамиртай байх. Чи нэг одоо болтол мартаагүй явж байгаа юм уу? Би мартсан байлгүй яг сая л гинтхэн бодогдохгүй юу надад. Ямар муухай. За, би бараг санахгүй байна ийм ярьсан. Үу яана, би тэгээ санаанаас зохиогоод яриад байгаа юм болж байна. Юм эдгийн зохиож байгаа юм. Үу чи тэгж хэлсэн шүү дээ. Чи хэн билээ? Үу ямар баялаар амьтан бэ чи одоо. Үу чи тэрнээсээ мартсан юм уу? Санахгүй байна. Сануулаад өгье л даа, сануулаад өгье. Явъя л даа одоо. Хурдан явбал та миний найз явъя. Ээ аглаа. За, явъя л даа, эмнэлэг хаалаа штэ. Ичи чи тэр анхны хүүхэд штэ. Үгүй хэн хоёр дахь хүүхэд гэдэг юм бэ? За, явъя. За, гэлээ. Надад харамсалтай байна уу? За, хоёулаа зөндөө яриа үстэй. Хоёулаа сургууль соёлоо төгсөе. Хоёулаа ядан ажиллах, ядаж гэр орон за гэж гэлээ. Явъя гэлээ. Чи ямар муухай юм. Хүн сэтгэл хорогдоод байхад чинь яраад гүйгээд ижихэд. За, би хорогдоод яасан юм. За хэлээ. За явъя та би найз. Энэ хоёулаа барай болоо. Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид. Манай нэвтрүүлэг энэхүү эхэлж байна. Ингээд энэ хотын гудмаар явж байгаа хоёр хостой таньж. Сайн байцгаана уу залуучууд аа? Сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Аа, уучлаарай. Та хоёр найз нар уу эсвэл гэр бүл үү? Гэр бүл. Гэр бүл. Гэр бүл үү? А Монголын иргэд болсон сайхан залуу гэр бүл байна л да. А уучлаарай, би сэтгүүлч их хэрэг дуртай байгаа юм аа. Нууц биш болоод та хоёр хаашаагаа ярьж яваа вэ? Түр чөлөөт. Чөлөөт сайхан яар. Цаад хүнээсээ асуулаа. Хаашаагаа ярьж яваа. Яараал зугаалал зугаалал яараал. Баярлалаа. Өнөөдөр манай нэвтрүүлгийн сэдэв бол хүсээгүй жирэмсний тухай юм аа. Үр хөндөлтийг та юу гэж боддог вэ? Хэлээч. Йоо, цаад хүнээс асуулаа юу. Үр хөндөлтийг та юу гэж боддог вэ? Ер нь болохгүй зүйл гэж бодлоо. Үр хөндөлтийн талаар монголчуудад юу гэж хэлмээр байна? За би Цаад хүнээс асуулаа юу. Цаад хүнээс асуулаа. За, танаас асууж гэж байна. За ёо. Хэлээч. За, хэлээч. Юу л да, ер нь үе тэнгийнхаа залуу хосууд хандаад л үг хэлье да. Юу, эмэгтэйчүүд нь хандаад үг хэлчихье. Ер нь эмэгтэйчүүд бас энэ тал дээр бас хараа хяналт анхаарал болгоомжтой баймаар байгаа юм. Эмэгтэй хүн чинь мэдж байгаа яг эмчээс зөвлөгөө аваад яг аль 7 хоног дээрээ үр тогтоох уу тогтохгүй юу? Тэрийгээ бас календарчлаад бүр яг өнгө мөнгийн хандаагаар зураад тэмдэглээд яг энэ өдөр Яг календар хөдлөөд явдаг бол сайхан л эсвэл баг ганц эмэгтэй хүн энэ буруу өгч болохгүй. Эрчүүдээс маш их юм шалтгаалдаг. Эрчүүд их эрчүүдэд буруу өгөөд байх юм байхгүй ш. Эмэгтэй хүмүүс яг тэгэхэд байж болохгүй, өнөөдөр болохгүй л гэвэл энэ хүн ямар мал биш дээ, дайраад авахгүй шүү дээ. Уг нь авдаг бол сайхан л байна заа юу. Хэзээ ч амьдралаа тийм байдгүй л байхгүй юу. Эмэгтэйчүүд үгүй үгүй гэсээрээ байдал эрчүүд байсаарээ байгаад. Яа яа. Бид ингэж худлаа худлаа юм яриарай. Яг тэр момент дээр бол хоёулаа бие биенийгээ идчих гээд ассан гашиг хоёулаа юу. Баяр тэг сайхан хостой танилцсан шүү дээ, тааралдаа. Нэг сэдэв өнгөт шууд маргаан маягаар Монголын залуу гэр бүлүүдэд ойлгомжтой сайхан ярьж өглөө. Их баярлалаа та хоёртоо. Их сайхан чадвартай сайхан ярьж өглөө. А одоо тэм мөр хүүхд нас руу эргэж орсон. Мэдээ та хоёр хүүхд насыг тойрч гараагүй дайрч өнгөрсөн баг. Хаагуур яаж хүмүүжсэн бэ? А би бол хүүхд насыг ээж аавынхаа гар дээр тэгээд цэцэрлэг ясал сургууль мургуул гэж бүх шат амжилтыг дамжиж өссөн л дөө. Манай энэ хүн харин хүүхд насыг дайраагүй юм шиг байлээ. Яалаа гэж би Тийш яа. За би харин ч би 24-ний цэцэрлэгээр хүмүүжсэн. Манай аав хоёр их ажилдаа нэг төлөр өгөөл хагас сая дээр авдаг. Хоёр талаасаа боо өвөл байлаа болоод уулзалтаар тийм л байсан шүү дээ. Баярлалаа. Та Монголын та хоёр маань Монголын ирээдүй болсон хүүхд багчуудад зориулаад хүүхд байхдаа сурч ирсэн дуунаасаа нэг дуу сонирхолтой юу? За, тулгамдаад нэг ийм дуу байдаг лөө. Аа, намайг аавын хүүгэлээ. Ээж намайг ээжийн хүүгэлээ. Амраагаа. Уучлаарай, энэ манай хүн нөгөө юу л да сулгаал даа. Энэ чинь нөгөө аав намайг аавын ч хүү гэдэг, ээж намайг ээжийн ч хүү гэдэг, аавын ч хүү ээжийн ч хүү мөн лөө би гэдэг. Мөн. А би ч одоо шинэ дуу гарсан юм болов. Бас нэг юм дуу. Жигмэ цогмө хоёроо. Манай хүн дуу солиод хэрэгжүүлдэг. Энэ чинь нөгөө жигмэ цогмө хоёр 5 гэх. Эрэгтэй нь бас их дуудаад амиаргүй юм байна, тийм ээ? Ер нь манай хүн угаасаа дуулдаггүй найз наадам дээр огтоос дуулдаггүй. За, баярлалаа. Мэдээ та хоёр залуу гэр бүл юм чинь одоо хүүхэдтэй болно гэж төлөвлөсөн байгаа. Энэ хэдэн хүүхэдтэй болно гэж боддог вэ? Би олон хүүхэдтэй болохыг хүсэж мөрөөддөг. Харин манай хүн үгүй юм шиг байлээ. Ер нь бол хүүхэд гэдэг хүн гэдэг ер нь бурхны шиг л дээ, тийм ээ. Тэгэхээр бурхан бид хоёрт хэдэн хүүхэд хайрлана тэгэл гаргая даа л. Баярлалаа. Мэдээж төлөвлөгөө байгаа анхныхаа хүүхдэд хэн гэж нэр өгье гэж боддог вэ? Би бол төрөөгүй хүүхдэд төмөр өлгөе гэж нэг нэр ус бэлддэггүй дээ. Харин манай хүн надтай суухаас өмнө их романтик байсан. Баясгалан гэдэг нэрийг эрэгтэй гарвал ингэж өгнө, эмэгтэй гарвал ингэж өгнө гэж аюу гоё гоё юм мөрөөдөж ярьдаг байсан. Одоо тэр Баясгалан нэрээ өгөхгүй юм шиг байлээ. Би чи ямар үзүүрч хүн биш шүү дээ, тий. Оо, охин гарах юм байна. Оо, хүү гарах юм байна биш. Гараал ирвэл хүү байна уу, охин байна уу, эрэгтэй гарвал Амар Баясгалан, эмэгтэй гарвал Мөнх Баясгалан гэдэг юм бас бодсон юм байлгүй яг үү, тий. За, баярлалаа. Ингээ энэ хүн манай нэвтрүүлгийг өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийг өндөрлөхөөс өмнө нэвтрүүлгийн маань үндсэн хүрээ болсон үр хөндөлтийг эсэргүүцэж байна гэж үгийг энэ хоёр хүнээр зочдоороо хэлүүлмээр байна. Энэ нэвтрүүлгийг би үнэхээр 100% дэмжиж байна. Энэ асуудлыг би угаасаа эсэргүүцдэг. Үр хөндөлтийг эсэргүүцэж байна. Үр хөндөлтийг эсэргүүцэж байна. Харин энэ үрээд манай хүн хэлэхгүй байхаа. Ер нь би сая эднийг яаж бодоод зогсож илээ л да. Ер нь. Би ч гэж би. Шааваста тэр мөн нэраа нэлхандд юу идэж шалах юм бэ? Хэдэн зуун грамм, хэдэн мэл грамм нухаж бадан тэгэл цааш юу? Юу өмсөж шалах юм бэ? Тийм үнэтэй цайтай брэнд өмсөхгүй. 95 нороогоод бүү тэгээд гүйц. Их бодгоо тэр амьд гар хороо оруулж байгаа. Би хөөрхөн би эсэргүүцэж байна. Би энэ үр хөндлөлтийг эсэргүүцэж байна. Эсэргүүцэж байна. За баярлалаа хоёр таад жаргал энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний хүсний ерөөгөөд олон хүүхэдтэй өндөр өтгөн айл болоорой гээд энэ хүний үггүүрээгээр өндөрлөе. Эсэргүүцэж байна. Эсэргүүцэж байна. Эсэргүүцэж байна. Баярлалаа. Эсэргүүцэж байна. Чи ямар муухай ханилга юм бэ? Саяхан зурагтын нэвтрүүлгээс өмнө надад юу гэж ярьж байлаа? Зурагтын нэвтрүүлэг харагдах худлаа худлаа сайхан хүн болж ирээд яг ингэж болиод худлаа юм ярьж идэв чи. За. Уучлаарай л даа. Алдаагүй хүн гэж байхгүй үстэй. Найз нь буруу бодож ээж. Хоёулаа дэлгүүр орох уу? Дэлгүүр орж яах вэ? Хүүхдийн дэлгүүр оръё. Хөөрхөн өлгий угж байтаг майтаг гэл тэр мэрэг авах. Нэр нөгөө Нэр. Чи үнэхээр муухай хүн юм аа. Үгүй өөрөө би хэлээгүй гэж гүрийгээ дагаж санаад үзээ. Тэгэхгүй яах юм? Чи одоо хүртэл мартаагүй. Би бол маргааш өдөр л мартаж байгаа шүү. Ийм мартаагүй яваад байгаа юм би. Би зүгээр сая ийм юм тохиолдсон. Уул нь бурхан минь гэж тэр үеийн тэр аймар. Айгуу чи одоо хүүхэн гараад сайн хүн болохоор энийг бүгдийг ярих уу? Би юу гэж ярьж идэгин? Магадгүй л үчи Хэрэгтэй байгаа чи. Ээж чи тэр нууц байгаа үстэй. Ээжээ! Ээж! Үгүй яана явж шүү. Сайхуу. Аав яасан бэ ээж? Яасаа? Аа. Яасан яа? Юу болсон юм? Гадаа аймар хүйтэн байна. Юу болсон яа? Миний хөө юу ч мэдэхгүй. Юу мэдэх юм? Мэдэн ч. Аав муу сурдаг байсан. Аль аав хүүгөөс. Чи миний хүү мөн биз дээ? Мөн байдгүй яасан юм бэ яа? Миний хүү. Ээж бид хоёрыг орж ирээд захирал гарын үсэг зураачих гэнэ. Аав байж байгаа. Тэр очоод ирээ. Олон чирэхгүй юм ярва. Е бурхан минь. Нээрээ л бурхны номонд хүртэл байдаг шүү. Сая сая будаа асгарахад зүүнний үзүүр дээр зогссон тэр л ганц будаа хүмүүний төрлийг олж төрнө гэж. Ямар боломж вэ аа? Е бурхан. Хурлаа. Ээж нь хүлээ сүүл болж байгаа. Би баахан зочид байсан. Үйлс юм уу? Сайн байна уу миний? Сайн байна уу та? Үгүй! Одноо! Ёстой муу хүнийг дурдсаар билүү, сайн хүнийг дурдсаар билүү? Сайн хүнийг байлгүй дээ. Ямар сонин хүн бэ? Миний орж. Тэгээ би орж. Аа одоо орж. Худлаа За. За, таньж гэнэ үү? Сайн байна уу? Вэ чи чи ямар сонин вэ? Газрын хаанаас гараад ирсэн хог гэж ядаа ирсэн. Э? Би чи чамайг одоо ойрын харахгүй хайч болоо гэж үхчихээ хайч чи ямар сандрах гэж ядаа. Чи чи дэлгээ хайч чи. За нутгаа бидээ. Баярлалаа. Би хотын За мэдчих мэдчих мэдчих. За ажил хуучин заа юу? Санаж гинүү? Санаа ажил дээр очиж чи тэр нэг аймар багтаж ирсэн. Чи намайг таньж гэнэ үү? Энэ яг үнэн хэлэхэд танихгүй байна. Би танихгүй. Харин тийм ямар ч хүн болгон таниад хүн болгоныг онцохгүй чи чарасаар яг солиорч дууслаа. Би чамайг таниад гэж бодлоо. Танихгүй танихгүй. За, сэтгүүлчийн ажлыг хийж байна уу? Өө хийхээ байсан. Ахуй амьдралаа хөөгөөд бизнес хөөхөө гарсан чи бизнес нь олдохгүй эргээ ажилдаа орох ажил алдсан байж. Тэгэндээ тий. Манайх энэ байна юм уу? Энэ 44 44 харин 22 тоолж шүү дээ үгүй. Манайх энэ 43 шүү дээ. Юу? Зэрэгдээ юу? Тий. Үгүй чи яаж сонь болов чи юм чинь зэрэгдээ мөртлөө нэг нэг таарахгүй. Тааралдаж юм таны шүү дээ. Өө би чамайг дахиад чи юу. Хаа нэг таарч ганц хоёр шар айраг мулжээ л дээ. Хаа нэг таарад юм байхгүй. Тэг таарсан. Одоо манайд очие. Ор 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 ор. Уучлаарай. Баясгалангийн аав байна уу? А би вэ? Аа, захирал танаар гарын үсэг зуруулаач гинэ. Аа за би одоо орлоо. За би нэт орой орё за би. Орой юу манай дүү. Би одоо энд хүүгийн сургуулийн ажилтай жоохон ажилтай. Чи заавал орж ирнэ шүү. 44-ийн 22 тооч шүү дээ. Ойлголоо тогтоочлоо. Ха заавал орж ирнэ шүү. Орой би чамд найз нэг том сюрприз байна. Сюрпризээ баярлалаа. Би чи сюрприз гачин дуртай биш. Би чамтай хүүгийг чинь уулзуулна. Энэ юу яриа явчих? Юу хар үсэг хүү вэ? Юу сонь сюрприз яриа явчих? Яа, 20 жилийн өмнө би яасан юм бол э гай э энэ хаана гачсан гай вэ? Гай Яг яасан сая манай 44 22 шүү дайчих гэрмээрээ заагаад байсан яа. Аа, эхнэртээ юу гэж хэлсэн юм бэ? Э гай. Аа, энэ цаг хугацаа гэж нээрээ ямар хурдан юм бэ? Харсан сум шиг л өнгөрөх юм аа. Саяхан л аавтай чинь танилцсан чинь өнөөдөр одоо 20 жил яваачих юм нээрээ тий. Бөөн хурдан. Өнөөдөр аав та хоёрын хуримын юм чинь та хамгийн хөөрхөн нагатай шүү заа. За тэгье. Нээрээ манай аав яагаад сэтгүүлчийн ажлыг хийхээ больсон? Хүший. Аав чинь уул нэг сайн сэтгүүлч юм ааш. Тийм шүү дээ. Хүмүүс ойлгохгүй байхгүй юу? Уул нь ажлынхаа гарааг их зөв хэлээсэй. Дандаа нийгмийн тулгамдсан асуудлыг авч хөндөн заа юу. Архидалт, үр хөндөлт, гэр бүл салалт гэл. Тэгээ овоо явж байснаа сүүлдээ сэдвэнд амьдраад өөртөө атсан сэдэв аваад улс төр хэд хавхуул гэж томорж байгаад тэрнээсээ болж тэгээд ажилгүй болчих юу. Уул нь сэтгүүлчийн ажлыг хийж байсан бол гоё ихгүй. Тийм шүү дээ. Та хоёр нээрээ анх яаж танилцсан? За яах нь вэ? Яах вэ зүгээр? Ёстой хөгжилтэй. Ээж тэр үед чинь оюутан байсан чинь манай ээжид их орой тарна. Нэг удаа хичээлээ тараад орой энэ юуны хажуугаар өнгөрөө явж байсан байхгүй юу? Сүхбаатарын талбай хажуугаар. Тэгсэн чинь аав чинь яг нэвтрүүлгийнхаа зургийг авч явж таарсан. Тэгсэн намайг харснаа. Хүү охин наашир бид нар энэ эргээ гээд нэвтрүүлгийн зураг авч байгаа чи зураг авах болчихсон юу? Тэгэхээр би нэг дуртай дагаж давчиж чичээ ингээд зураг авах болсон чинь шал өөр эрвээхэй. Ямар эрвээхэй? Шүний эрвээхэй. Тэгээ яасан? Тэгээ яах вэ? Анги хамт олон найз нөхдөдийнхөө дунд онигоонд ороод би чинь. Тэгээ аав чинь хойноос уурлаад миний нэр төрийг сэргээж өгөөж хойноос нь уурлаж хөтөлсөөр аваад ийм мэдсэн чинь тусаад их орсон маань чинь. Гэхдээ гоё л танилцсан биз. Харин тийм ээ. Аав хоёр нээрээ надад нэг сонин нэг өгсөн. За яав? Булган ангаа хотын явдгийн өчнөө гоё гоё нэр байсан л юм байл. Их сонин. Тэгэлгүй яах вэ? Ээжтэй штэ. Аав чинь дагаад Монгол орны өнцөг булан бүрт надад ерөөсөө очиж үзээгүй газар байхгүй заа юу. Бас нэг тийм явдал дунд таарахгүй юу? Бид нар чинь Өвөрхангайгаас Булган орох штэ. Чи төрсөн баг. Хүү машин дотор уу? Тийм штэ. Хүй. За миний өвгөн баярын. Баяр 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 баяр. Хүй. Чи. Үгүй чи надад баярын мэнд хүргэе чи. Баяр хүргэе, баяр хүргэе. Аав яагаад байгаа? Хүүш. Оноо. Өнөөдөр 20 жилийн ой гэдгээ мартсан уу юу? Тэр 20 жилийн ой яах вэ? Тэр 20 жилийн өмнөх миний нэг сэтгүүлчийн тэмдэг аваа. Өрөөнд чинь би. Аваад ирэх чинь улаан дэвтэр байх ёстой. Тийм байлээ. Чи байхгүй ш би хараад хайгаад олдохгүй чи. Ош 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 ош. Чи тэр дэвтрээр яах гэж байгаа? 20 жилийн урд амьдрал руу шум гэж ороод би. Аа. Оноо. Би мэдсэн. Чи надад өнөөдөр 20 жилийн ой гэж сюрприз барих гэж байгаа юм байна. Би чам сюрприз өөртөө гоё сюрприз барьж. Яасан? Аав чи яасан? Мэдэхгүй. Сая гадаа нэг хүнтэй таарсан ш. Тийм үү? Өвөө. Энэ 20 жилийн өмнө яг Өвөрхангайд байсан биз дээ тэр тий. Тэгсэн. Би хаяа нэг гоц руу орж ирсэн үгүй. Орсон шүү дээ. Чи хавар намар нэг нэг ороо үстэй. Хавар намар нэг нэг орсон. Тий? Энэ хооронд галт штэ дугаарч. За за. Чи юу санах вэ? Би санаад өгөх юм уу? Чи санаж болохгүй. Үгүй юу? Тийм бол. Тийш оръё. За тий хоолоо янзлаа. Оноо зөндөө зочид урьсан байгаа шүү. Яг тийм биш. 20 жилийн өмнө яг 9 сарын 15-нд хот орохоор фургонд суугаад хөдөлсөн байж. Тэр зам зуур явахаар хотод буугаад дараагийн уулзалт байхгүй. Яг энэ хооронд хожигчтай муур зураг хаагур хүлгэж явсан дургаагүй би одоо. За яа. За манай ангийнхны нийлцсэн юм байна. За тэр нийлгэн дээр Цэцгээ надад нэг муухай хандарч ирсэн. Би Цэцгийг нэг тоогоогүй, тэр бол хамаагүй. Дуяа надтай болж хэлж оноо биш юм, анханаас хайртай байсан гээ намайг үнсэж байсан санаж байна. Тэгэхэд чи би тасарсан байсан. Тасарсан юм ашигласан болов. Үгүй за тунгаагаас гарцааг боллоо шүү. Юу? Чи ч одоо юу хийхэд ганцаараа юу яриад зогсоод байгаа юм? Ой ой. 20 жилийн олон ирэг дээр хэр төлөөлөө. Юу? Охин юм бид нар юу. Юу яриад байна чи гэртээ зөндөө зочид ирчээ. Бүх зочдоо хээр аваад явъя дуусчих болж. Хөш ерөөсөө нүүчгүй цөмөрөө багш аваад Чи чи эрүүл ерөөсөө нүүч олон ирэг дээр хор мороо тавь тэнгин амьдрья. Юугаа яриад байгаа юм бэ? Юу яа? Нааш та оноо чи нааш. Зүгээр үү? Зүгээр яас. Үгүй чи нээрээ биш байна. Чи яасан? Чамд нэг юм ямар нэг юм тохиолдсон үгүй юу? Чи нэг л биш байна даа. Би бол чамайг хараад мэднэ шүү дээ оноо. Чи надад хэлэхгүй юм уу? Чи бол ямар ч байсан чири биш ээ тийм үү? Харин тий би бол шууд чамайг хараад мэднэ. Яасан? Юу болсон? Сая тохиолдол 20 жилийн тохиолдсон. Сая. Миний чи одоо миний ярьж байгаа сонсоод сайхан хүлээж аваарай. Би эхнэр хоёртойгоо цуг байгаад байгаа байхгүй юу? Охин та хоёртойгоо юу? Чи чиний эхнэртэй охин хоёртойгоо цуг байгаа байхгүй юу? Сандраа. Тэгээд би нэг 20 жилийн өмнө нэг хүүхэдтэй байсан юм байна л даа. Нэг хүүтэй байсан юм байна. 20 жилийн өмнө хүүтэй байсан юм байна. Хүүтэй болсон байсан юм байна. Би мэдээгүй юу дурах чинь. Тэгсэн тэр маань одоо 20 хүрсэн юм байна. Үгүй бай чи юу хүү? 20 жилийн өмнө гарсан хүү байхгүй юу? 0 0 сартаа гараад одоо 20 хүрчихгүй юу? Одоо тэгээ тэр маань өндөр намаа нэг өндөр над хэлээгүй юм байна. Юу гэсэн үг вэ оноо? Үгүй яг вэ гэсэн үг. Чи надад яаж юм үг хэлж чадаж байна? Юу гэсэн үг би сонссон юм шиг хэлэхгүй яа чи. Чи өөрөө хэл хэлэхсээр бол хэлсэн чи юу байдаг юм бэ дараа. Өнөөдөр чи тэр 20 жил. Чи энэ өдөр надад ийм мэдээгээр бэлэг барьж байгаа юм уу? 20 жилийнхаа өдөр би өөрөө ийм мэдээгээ сонссон юм чи би яах юм? Юу гэсэн үг вэ 20 настай гэдэг чинь? Чи тэр суугаад 20 жил, тэрнээс өмнө хоёулаа 2 3 жил үерхэж суусан. Тэгсэн. Тэр бол чи надад юу гэж хэлж байна? Чи миний хувьд цорын ганц гэж хэлж байсан. Харин тэр байдалд юм орж ирлээ. Харин тийм. Чи тэгвэл намайг хуурсан юм бэ тийм үү? Тэрнээс хойш бүр хуураагүй. Юу гэсэн үг вэ оноо? Тийм ийм л болчиход байна. Одоо тэгээ яах юм? Одоо яах юм? Нэг гараад 20 хүрсэн чи би одоо яах юм? Юу? Одоо ээж юм дагуулж ирнэ гэнэ. Одоо ээж юм манай дагуулж ирнэ. Одоо намайг шарч өгнө шүү. Манай гэрт үү? Чиний хүүг дагуулад ээж аав нь ирэх юм уу? Харин бодсон болох нь дээ. Юу чи арай сонин болох нүггүй юу? Хөө? Ирвэл ирвэл. Би арай харамал санагдчихлаа. Танай хүүгийн чинь биш. Хүүгийн чинь ээжийг бүр илүү харамаар байна. Ээж нь харамаар санагдчихлаа. Тийм ээ. Надад ч харамаар санагдаад байна ээж нь. Юу гэнэ? Би бас мартчихээ ямар хүн байж юм бол санаж магадгүй. Хөө ээж. За миний хараа чи ухаантай шүү. Чи хэрвэл битгий гаргаарай би гүйж штэ. Би өөрийгөө мэдэж байна. Би яг сандраад байна амар ай. Ой, сайн байцгаана. Аав. Ээж. Өө, өө, миний хатгаа. Амыг хөнгөр хараа. Ээж. Миний ханаа цуг зогссон би бүр айгаад байна. Хадаг бариад байна. Сайн байна уу та? Би авах юм уу юм? Авах ёстой биш үү? Би яаш. Үнсэх ёстой биш үү? Үнсэх юм уу? За бид хоёр өдөр уулзсан. Амар уулзсан хоёртой ёо. За, Ахаа. За би танд үргэлж баярлаж явдаг шүү. Үнсэж, Үнсүүлч. Үнсээд. Үнсээд санах юм атах.. Авъя угаасаа юу чи? За тийш сууцгаа. Өөсөө. Чи хоёр миний ани ши суухгүй мó? За чи сууч. За өнөөдөр их олон сонин содон үйл явдал давхцсан өдөр байна. Тий. Өнөөдөр бид хоёрын 20 жилийн ой өдөр л дөө. Ой, баяр хүргэе. Баярлалаа. Тэгсэн энэ өдөр давхцаад бас таагуур орж ирлээ. Үгүй, дашны балж илээ. Чамайг дашны гэдэг байсан юм уу? Юу гэсэн вэ? Тэгэхээр би ингэж бодож юм л даа. Энэ олон сайхан үйл явдлыг давхцсан энэ өдрийг бүгдээрээ гэрэл зургийн хальсан дээр түүх болгож үлдээвэл ямар вэ? Яг үнэн. Үгүй яаж вэ? Нөө аппаратаа мартсан. Зүгээр. Миний охин аппарат аваад гараад ир. За. За бүгдээрээ биш үү? Бүгдээрээ сайхан зураг авах. Миний үг наашаа суугаад та. За энэ суучих эмэгтэй та энэ сууч. За оо та ирэхгүй та байрандаа байж. Хоёр хоёроор нь авах юм байна. За ясна гоё. За буцаад ир. Оо нээрээ тэгэлгүй яг хүүтэйгээ авах болно шүү дээ. Оо та ирэхгүй та байрандаа байж. Дараа нь авах юм байна. За зургийг авч. Ёстой гоё баярлалаа. За одоо би Одоо хэрэггүй болсон. Энэ манай хүн Ахид зураг авах шаардлага байхгүй баярлалаа. Ээ авахгүй юм уу? Үгүй үгүй. Миний охин юу яа? Дүүгээ дагуулаад өрөөндөө ороо сайхан яриа өрнүүлээ байж. Хөөе, дүү ч юм уу эгч ч юм уу бас мэдэгдэхгүй байгаа шүү одоо. За би эхнэртэй энэ талаар ярьсан манай эхнэр бөөн баяр хүлээж авсан. Ирэхийнсээ харахынсаа гэл тэ. Тэгээд өөрөөс чи нэг юм асуух уучлаарай. Өөрөө чи хэн гэдэг билээ? Одон чимээ. Одон чимэг, одон чимэг. Ёстой санаа хамаатай. За тэгээд аргагүй шүү дээ. Ганцхан удаа таарсан юм чи. Аа! Энэ нөгөө мэргэжлийнх нь онцлог байх л даа хүн хүнтэй уулзраад тэгээд явчихдаг болохоор энэ мартчих. Яа арай ч тий. Уулзаад мартаад явчихсан хөө. Юу гэсэн үг вэ? Уучлаарай хаана болсон явдал билээ? Яагаад Сүхбаатарын талбай дээр. Тэгээд Юу гэсэн үг вэ? Оо за. За. Ерөнхийдөө манай нөхөр надад дуулгасан тий. Гэхдээ би бас та нарын үгийг сонсомоор байна. Уучлаарай. Та хоёрыг жоохон эвгүй байхад ороод ирэв үгүй юу бид гурав. Зүгээр зүгээр байгаа. Тийм бид нар танай нөхөрт их баярлж явдаг юм аа. Энэ хүн бол ёстой буянаа өгч үнэхээр мундаг хүн. Өнөөдөр миний хүү Франц улсад Олон улсын төгөлдөр хуурчдын тэмцээнд ороод Гран при авсан. Ганцхан Монгол боддоо ганцхан Монгол. Ийм авьяастай хүү. Гран при авсан. Тий. Тий. Гран при авсан гэж. Үнэхээр мундаг хүү. Тэр үед одоо бидний амьдрал ч бас ямар байлаа хэцүү л байсан. Энэ маань сонсоод бачуураад тэгээд одоо яахаа мэдэхгүй явж Харин миний өвгөн зориг гаргаад зөвшөөрсөн дөө би гаргыг яаж ярь шиг. Зөвшөөрсөн шууд зөвшөөрсөн. Гарга гарга. Чи зөвшөөрсөн юм уу? Тий. Дашны маа чи ёстой сайн надаа. Дашны биш чамайг буруу ойлгоо. За одоо болсон уу? Надад цааш нь сонсох сонирхол ч алга. Юу вэ? Чи надаас бүхэл бүтэн 20 жилийн турш хүүгээ нууж явсан байна заа юу? Юу яриад Чи намайг хуурсан байна байна. Тэгэхээр би чамд ямар үнэнч байсан? Тийм үү? Ямар амар За баяртай энэ нэг л юм. Энийг важны юм чи юугаар ойлгуулсан юм бэ? Үгүй нэг л буруу ойлголт яваад байна юм тэ. Тэгэхгүй 20 жилийн өмнө бид хоёр Сүхбаатарын талбай дээр явж байхад миний эхнэр жирэмсэн байсан. Тий. Тэгээ танай нөхөр чинь үр хөндөлтийн эсрэгээр нэвтрүүлэг хийж яваад бид хоёртой таарахгүй юу? Тий, бид тэр нэвтрүүлэгт нь оролцоод тэгээ тэр оролцсныхоо улмаас хүүхдээ гаргахаар шийдсэн. Тийм шүү дээ. Би хоёрын хүүхэд. Миний хүүхэд. Тий, бид хоёр. Би өөрөө яасан юм? Би өөрөө яасан байхгүй юу? Би өөрөө яасан. Болоо ямар олон яасан. Чи одоо юу ойлгуулсан гэж чи тайлбарлаж хэлээгүй юм уу? Сургуулийн гадаа хальтаахгүй юу? Би орой уулзъя л гэсэн. Яана уучлаарай бүр хоёрыг эвгүй байдалд оруулж шууд түрүүнд бааш нэг сонин байсан юм байна. Зүгээр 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 шүү. Зүгээр ийм байх юм. Зүгээр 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 зүгээр. Санаа зовчлаа. Оо. Нөгөө уучлаарай. Зүгээр зүгээр зүгээр. Яасан яриа зүгээр. Би тэгээд л чи дандаа танд баярлж явдаг. Нэг уулзаад тааруул баярлсан хэлхийсэн гэж үргэлж хоорондоо ярилцаад. Үй миний үхэн. Яаж вэ? Гол болцоо. Тэгээд харин энэ маань өнөөдөр таарч тэгээд нэг сайхан таарад тэгээд Өө баяр гэртээ ирээд харин чи. Өө чи тийм учиртай юм уу? Үгүй яах. Би ч одоо бүр шал өөр юм бодоод яана. Муу үгнийгээ бүр арай дэндүү бодчих. Яана миний үг. За энийгээ Үгүй. За. Аргагүй аргагүй чаавч Тийм ээ. Нөгөө удахгүй чи танилцсан юм чи тэгээд чи миний хүнтэй танилцсан. Тэгээ та хоёр ороод байж би одоо орлоо. Та хойноос орж ирнэ. Одоо орно. Хамт оръё. Арга битгий бай. Дараа дараа. Яах вэ гэж чамтай 20 жил амьдраад байгаа шүү. За. Хаяа хаяа шүү би чамаа. За тайвширчаад ороод ирээрээ. Битгий бай гэдэг байгаа чи юм. Яа, энэ юм уу? Ашиг бид баян мэргүүж гудамж таарна шууд ярьчихгүй одоо. Би ч би өөртөө янз бүр үлгэр зохиогоо тэрэндээ итгэж тавихгүй ямар тэнэг хоогүй би одоо. Яа, ямаас санагдчихлаа. Яа, энэ хөдий чичрээ одоо болтол ямар аймаар юм юм чи. Яа. Хөрхий ч бас. Хүн тэрэгтэй мэргэжил эзэмшиж явсан юм байна. Аа. Ажилдаа эргэж аваа. Амьдралдаа ганц охинтой хүүгүй гэж гутарч явсан юм. Хүү охин хоёртой юм байна. Аа би. Э. Тийм ээ тий. Харин Асуудаа. Сайн байна уу эмээ? Хэн гэнэ? Эмээ. Эмээ вэ нүү? Чи яах гэж ингэж амьд гэж тийм ээ. Уучлаарай өвгөн гуай. Яах гээд байгаа юм уу? Хоёр нусан дарцаг вэ аа? Уучлаарай ахаа. Ахаа. Юу гэнэ? Аль нь юм бэ яг? За манайхаа баяр хүргэе. За ангийнхаа ямар гоё юм бэ? Тэгэл бид ингээд 4 жил өнгөрлөө шүү дээ. Ажи баяр хүргэе. Ажи баяр хүргэе. Цаг хугацаа нэрээ ямар хурдан юм бэ? Ангираа нэг зураг. Хүү хүүхдүүд минь. Хүү сайн байцгаана уу? Сайн байна уу та? Ямар гоё юм бэ та нар чинь саяхан сургуульд орох гэж чи ингээд төгсөх болчихсон. Энэ цаг хугацаа гэдэг чинь ямар хурдан өнгөрөх юм бэ? Тийм ээ. Хүүшээ манай Баясааг яамнаас дуудсан байна дуулав уу та? Тийм ээ. Үнэн үү? Нээрээ нээрээ. Манай Баясаа чинь бүр Францад болсон олон улсын төгөлдөр хуурчдын фестивалаас гран при аваад төр засгаас аягүй олон сая төгрөгөөр шагнахаар болсон гэж шүү дээ. Яадаг гэж? Баяр хүргэе танд. За баярлалаа миний төв. Сая нэг аав нь уцтай чи нанаас такси нэгэд сургууль руу нь очиод байгаа сургуулиас нь багш нь хурдан хүрээд ирээд уцтаад юм гэж. Тэгээ би чи бүр там том юу сонсч бүр ойлгосон ч үнэн үү худлаа юу бүр яг юм бодогдоод бүр таксиг нь доошоо явсан. Оо ашиг. Миний хөш. Миний хөш. За сайн байцгаана уу? За бүгд баяр хүргэе. Баярлалаа. Аав байна. Багштай уулзаж байгаа. Аа за за за. Баясагийн аав ээжтэй зураг авах болж ийдүүлээ. Оо за тэгээд илгүй яах вэ? За анхаар тавдаа шүү. За баярлалаа. Манайхаа ангийнхаа Хүү. Баяр хүргэе миний хүү. Баярлалаа. Монгол хүүдээ баяр хүргэе. Баярлалаа. Сайн хүү. Оо баярлалаа. За аав чинь энэ түр түр байж байгаа. Манай ангийнхаа багш фонод ороод ир гэнэ. Байж байгаа аваа. Тэгэлгүй. Хүүхдүүдээ танаад бүгдээрээ манайд очиж шүү. Сандарсандаа болоод хүүдээ цэцэг авчиж чадсангүй. Бөө баяргээ орж ирлээ бүр. Ээ ямар том болцоос ирлээ. Чи бүр аа. Яг л шууд шиг. Нисээ нисээ нисээ. Ээ хөрх. Би ч үнэхээр аюултай хүүхэд төрүүлсэн хүүхэн юм байна. Ганцаараа. Ганцаараа юм дээ. Аав ямар мундаг юм бэ? Нээрээ сайхан юм аа. Үнэндээ урлагийн хүн болохыг дэмжээгүй шүү. За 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 дэмжээгүй. За нэг хоёрдугаар курст ажиллаж байсан болохоос би ч бас өөрийгөө зэмлээд барахгүй байж. Мөн хүүгээ манай удамд урлагийн хүн байхгүй чи намайг дагаад зүгээр гагнуурчин бол солиоч. Би чи бүр барилга руу дагуулж явах гал би тэгсэн болио гэж ойлголоо тий. Гагнуур би л их дэмжсэн шүү үнэндээ. Нээрээ л гагнуурчны гран при гэж ямар юм байх вэ? Би ямар юм байх вэ? Би дэмжээ чи боль гэж чамдаа нэр гэсэн шүү. За тэгэл одоо сайн болгоно нь та муу болгоно нь би юу? Үнэн юм чи тэгэхгүй яах юм. Би бол одоо урлагийн болох 100% дэмжиж чи чи бол бурхан минь наад хөгжмөө дугуй болгоод өгөөч хэдэн хийсэн үүлийн өрнвэ гэдэг л ойлголоо. Би одоо их бүр төгөлдөр хуурын төлөө болгоцсон байж чи бас нээрээ алах нөхөр шиг нээрээ. Бурхан минь аа. Тэр яах юм? Хайр нь бодох юм. Чи хоёр мөн хүүгээ авахулсан бол яана гэдгийг. Чи санаж гин үү? Намайг чи имлэг хаал хурд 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 гэж загнаад би яах юм бэ гэж тий. Тэрийг бодсон чи бүр аймаар санагдчих. Одоо чи мөн юу солиороод байна чи? Яа? Юу яриад байна? Чи очиж ийм өдөр тийм юм яриад яах юм? Яах вэ, би ийм аяасан хүүхэд байхгүй болсон бол яана бол гэж бодлоо. Ганц өдөр чи яана. Би яава? Ямар муухай дотуур тамиртай хүүхэн бэ? Энэ чи нэг дотуур тамиртай байх. Чи нэг одоо болтол мартаагүй явж байгаа юм уу? Би мартсан байлгүй яг сая л гинтхэн бодогдохгүй юу надад. Ямар муухай. За би бараг санахгүй байна ийм ярьсан. Үу яана би тэгээ санаанаас зохиогоод яриад байгаа юм болж байна. Юм эдгийн зохиож байгаа юм. Үу чи тэгж хэлсэн шүү дээ. Чи хэн билээ? Үу ямар баяжаар амьтан бэ чи одоо. Үу чи тэрнээсээ мартсан юм уу? Санахгүй байна. Сануулаад өгье л сануулаад өгье. Явъя л да одоо. Хурдан явбал та миний найз явъя. Ээ аглуу. За явъя л да эмнэлэг хаалаа штэ. Чи тэр анхны хүүхэд штэ. Үгүй хэн хоёр дахь хүүхэд гэдэг юм бэ? За явъя. За ялт. Надад харамсалтай байна уу? За хоёулаа зөндөө яриа биз дээ. Хоёулаа сургууль соёлоо төгсөе. Хоёулаа ядан ажиллах, ядаж гэр орон за за ялт. Явъя. Чи ямар муухай юм. Хүн сэтгэл хорогдоод байхад чинь яарад гүйгээд ийж. За би хорогдоод яасан юм. За хэлээ. За явъя та би найзтай. Энэ хоёулаа барай болоо. Сайн байцгаана уу эрхэм үзэгчид ээ. Манай нэвтрүүлэг их үе хүрж байна. Ингээд энэ хотын гудмаар явж байгаа хоёр хостой таньж. Сайн байцгаана уу залуучууд аа? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Аа, уучлаарай. Та хоёр найз нар уу эсвэл бол гэр бүл үү? Гэр бүл. Гэр бүл. Гэр бүл үү? А Монголын ирээдүй болсон сайхан залуу гэр бүл байна л да. А уучлаарай би сэтгүүлч хүн их хэрэг дуртай байгаа юм аа. Нууц биш бол та хоёр хаашаагаа яаж явав вэ? Зүр чөлөөт чөлөөт сайхан яар. Цаад хүнээсээ асууя. Хаашаагаа яаж явав вэ? Яараал зугаалал зугаалал яараал. Баярлалаа. Өнөөдөр манай нэвтрүүлгийн сэдэв бол хүсээгүй жирэмсний тухай юм аа. Үр хөндөлтийг та юу гэж боддог вэ? Чөлөөт. Йоо, цаад хүнээс асууя юу. Үр хөндөлтийг та юу гэж боддог вэ? Ер нь болохгүй зүйл гэж бодлоо. Үр хөндөлтийн талаар монголчуудад юу гэж хэлмээр вэ? Дэлгүүр орж яах юм? Хүүхдийн дэлгүүр оръё. Хөөрхөн өлгий угж байтаг майтаг гэл тэр мэрэг хов. Нэр нөгөө Нэр. Чи нэрээ үнэхээр муухай хүн юм аа. Үгүй өөрөө би хэлээгүй гэж гүрийгээд авч сануулсан юм. Тэгэхгүй яах юм? Чи одоо хүртэл мартаагүй. Би бол маргааш өдөр нь мартаж байгаа шүү. Ийм мартаагүй яваад байгаа юм би. Би зүгээр сая ийм юм тохиолдсон. Уул нь бурхан минь гэж тэр үеийн тэр аймаар. Айгуу чи одоо хүүхэн гараад сайн хүн болохоор энийг бүгдийг ярих уу? Би юу гэж ярьж идэгин? Магадгүй л үчирсэн. Хэрэгтэй байгаа чи. Эд чи тэр нууц байгаа үстэй. Ээжээ! Ээж! Үе яна явж шүү. Сайхуу. Аав яасан бэ ээж? Яасаа? Аа. Яасан яа? Юу болсон юм? Гадаа аймаар хүйтэн байна. Юу болсон яа? Энэ их юу ч мэдэхгүй. Юу мэдэх юм? Мэдэн ч хэрэггүй. Аав муу сурдаг байсан. Аль аав хүүгөөс. Чи миний хүү мөн биз дээ. Мөн байдгүй яасан юм бэ яа? Оо ээжээ бид хоёрыг орж ирээд захирал гарын үсэг зураачих гэнэ. Аав байж байгаа. Тэр очоод ирээ. Олон чивэхгүй юм ярива. Е бурхан минь. Нээрээ л бурхны номонд хүртэл байдаг шүү. Сая сая будаа асгарахад зүүнний үзүүр дээр тогтсон тэр л ганц будаа хүмүүний төрлийг олж төрнө гэж. Ямар боломж вэ? Аа? Ээж нь хүлээ сүүл болж байгаа. Би баахан зочид болсон шүү. Пүүс юм уу? Сайн байна уу? Сайн байна уу та? Үгүй! Одноо! Ёстолгоо! Муу хүнийг дурдсаар билүү, сайн хүнийг дурдсаар билүү? Сайн хүнийг байлгүй дээ. Ямар сонин хүн бэ? Энэ яг орж. Тэгээ би орж. Аа, одоо орж. Худлаа заа. За. За, таньж гэнэ үү? Сайн байна уу? Вэ чи чи ямар сонирхолтой газрын хаанаас гараад ирсэн хог гэж ядаа ирсэн. Э? Би чи чамайг одоо ойрын харсан хайсан болоо гэж үхчээ хайсан чи ямар сонирхолтой гэж ядаа. Чи дэлгээ чи. Та нутгаа тэндээ баян. Би хотын За мэдчих мэдчих мэдчих. За ажил хуучтай юу? Санаж гинүү? Танай ажил дээр очиж чи тэр нэг аймар багтаж ирсэн. Чи намайг таньж гэнэ үү? Үн яг үнэн хэлээ би танихгүй байна. Би танихгүй. Харин тийм ямар ч хүн болгон таниад хүн болгоныг онцохгүй чи чанасаар яг солиорч дууссан. Би чамайг таниад гэж бодлоо. Танихгүй танихгүй. За, сэтгүүлчийн ажлыг хийж байна уу? Өө хийхээ больсон. Ахуй амьдралаа хөөгөөд бизнес хөөхөр гарсан чи бизнес нь олдохгүй эргээ ажилд орох ажил олдохгүй ингээ байж. Бас тэгэндээ тий. Манайх энэ байна юм уу? Энэ 44 44 дугаар 22 тоолчтой үгүй. Манайх энэ 43 шүү дээ. Юу? Зэрэгтэй юу? Тий. Үгүй чи яаж сонь болоод чи ирсэн чинь зэрэгтэй юм бол нэг нэг таарахгүй. Тааралдаа юм таны шүү дээ. Өө би чамайг ахиад таньж юу гэж бодлоо. Хаа нэг таарч нэг ганц хоёр шар айраг мулжээ л дээ. Хаа нэг таарад юм байхгүй. Тэг таарч. Одоо манайд очие. Ор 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 ор. Уучлаарай. Баясгалангийн аав байна уу? А би вэ? Аа, захирал танаар гарын үсэг зуруулаад гинэ. Аа за би одоо орлоо. За би нэг орой орой за би. Орой юу? Манай дүү. Би одоо энд хүүгийн сургуулийн ажилтай байгаа ажилтай. Чи заавал орж ирнэ шүү. 44-ийн 22 тооч шүү дээ. Ойлголоо тогтоочлоо. Ха, заавал орж ирнэ шүү. Орой би чамд найз нэг том сюрприз байна. Сюрприз баярлалаа. Би чи сюрприз гачин дуртай биш. Би чамтай хүүгийг чи уулзуулна. Энэ юу яриа явчих? Юу хар үсэг хүү вэ? Юу сонь сюрприз яриа явчих? Яа, 20 жилийн өмнө би яасан бол э га э га э га энэ хаана гарч ирсэн гай вэ? Э га Яг яг сая манай 44 22 шүү дажих гэрмээрээ заагаад үзсэн яа. Аа, ихтэй юу хийсэн юм бэ? Э га э га э га. Аа, энэ цаг хугацаа гэж нэрээ ямар хурдан юм бэ? Харсан сум шиг л өнгөрөх юм аа. Саяхан л аавтай чинь танилцчихсан чинь өнөөдөр одоо 20 жил явчих юм нэрээ. Ээцгүй мөн хурдан. Өнөөдөр аав тавгийн хурмын юм чинь та хамгийн хөөрхөн надад шүү дээ. За тэгье. Нэрээ манай аав яагаад сэтгүүлчийн ажлыг хийхээ больсон? Хүши. Аав чи уул нэг сайн сэтгүүлч юм ааш. Тийм шүү дээ. Хүмүүс ойлгохгүй байхгүй юу? Уул нь ажлынхаа гарааг их зөв эхэлсэн. Дандаа нийгмийн тулгамдсан асуудлыг авч хөндлөн заяа. Архидалт үр За би та түүнээс асуусан. Та түүнээс асуусан. За, таны асуу гэж байна. За юу. Чөлөөтэй, за чөлөөтэй. Юу л да, ер нь юу үеийнхээ залуу хосууд хандаад л үг хэлье да. Юу эмэгтэйчүүд нь хандаад үг хэлчихье. Ер нь эмэгтэйчүүд бас энэ тал дээр бас хараа хяналт анхаарал болгоомжтой баймаар байгаа юм. Эмэгтэй хүн чинь мэдж байгаа яг эмчээс зөвлөгөө аваад яг аль 7 хоног дээрээ үр тогтоох уу тогтохгүй юу? Тэрийгээ бас календарчлаад бүр яг өнгө мөнгийн хандаагаар зураад тэмдэглээд яг энэ өдөр Яг календараа хөдлөөд явдаг бол сайхан л эсвэл баг эмэгтэй хүнд энэ буруу өгч болохгүй. Эрчүүдээс маш их юм шалтгаалдаг. Эрчүүд их эрчүүдэд буруу өгөөд байх юм байхгүй ш. Эмэгтэй хүмүүс яг тэгэхэд байж болохгүй өнөөдөр болохгүй гэвэл энэ хүн ямар мал биш дээ дайраад авахгүй шүү. Үг нь авдаг бол сайхан л байна заа юу. Хэзээ ч амьдралаа тийм байдгүй л байхгүй юу. Эмэгтэйчүүд үгүй үгүй гэсээрээ байдал эрчүүд байсаараа байгаад. Яа яа. Бид ингэж худлаа худлаа юм яриарай. Яг тэр момент дээр бол хоёулаа бие биенийгээ идчихээд алсан алсан хоёулаа юу. Баяр тэр сайхан хостой танилцсан шүү дээ тааралдаа. залуу гэрийн хүмүүстээ ойлгомжтой сайхан ярьж өглөө. Их баярлалаа та хоёртоо. Их сайхан чадвартай сайхан ярьж өглөө. А одоо цэвэр хүүхд нас руу эргэж оцгоо. Мэдээ та хоёр хүүхд насыг тойрч гараагүй дайрч өнгөрсөн баг. Хаагуур яаж хүмүүжсэн бэ? А би бол хүүхд насыг ээж аавынхаа гар дээр тэгээд цэцэрлэг ясал сургууль мургуул гэж бүх шат амжилтыг дамжиж өссөн л доо. Манай энэ хүн харин хүүхд насыг дайраагүй юм шиг байлээ. Яалаа гэж тийш ард. За би харин ч би 24-ний цэцэрлэгээр хүмүүжсэн. Манай аав хоёрыг ажилдаа нэг төл дээр өгөөд хагас дээр авдаг. Хоёр талаасаа боо уулаа байлаа болоод уулзалтаар тийм л байсан шүү дээ. Баярлалаа. Та Монголын та хоёр маань Монголын ирээдүй болсон хүүхд багачуудад зориулаад хүүхд байхдаа сурч ирсэн дуунаасаа нэг дуу сонирхолтой юу? За тулгамдаад нэг ийм дуу байдаг лөө. Аа намайг аавын хүүглээ. Ээж намайг ээжийн хүүглээ. Авранд байгаа. Уучлаарай, энэ манай хүн нөгөө юу л да солгоо да. Энэ чинь нөгөө аав намайг аавын ч хүү ээж намайг ээжийн ч хүү гэдэг аавын ч хүү ээжийн ч хүү мөн лөө би гэдэг. Мөн би ч одоо шинэ дуу гарсан юм болов. Бас нэг юм байна. Жигмэд цогмод хоёроо. Манай хүн дуудлаад хэрэглэхдээ энэ чинь нөгөө жигмэд цогмод хоёр там. Эрэгтэй нь бас их дуудаад амиаргүй юм байна, тийм ээ? Ер нь манай хүн угаасаа дуулдаггүй найр наадам дээр огтоос дуулдаггүй. За баярлалаа. Мэдээ хоёр залуу гэрүүд юм чинь одоо хүүхэдтэй болно гэж төлөвлөсөн байгаа. Энэ хэдэн хүүхэдтэй болно гэж боддог вэ? Би олон хүүхэдтэй болохыг хүсэж мөрөөддөг. Харин манай хүн үгүй юм шиг байлээ. Ер нь бол хүүхэд гэдэг хүн гэдэг ер нь бурхны бишг л дээ, тийм ээ. Тэгэхээр бурхан бид хоёрт хэдэн хүүхэд хайрлана тэгэл гаргая даа л. Баярлалаа. Мэдээж төлөвлөгөө байгаа анхныхаа хүүхдэд хэн гэж нэр өгье гэж боддог бай. Би бол төрөөгүй хүүхдэд төмөр өлгөе гэж нэг нэр ус бэлддэггүй дээ. Харин манай хүн надад суухаас өмнө их романтик байсан. Баясгалан гэдэг нэрийг эрэгтэй гарвал ингэж өгнө, эмэгтэй гарвал ингэж өгнө гэж аюу гоё гоё юм мөрөөдөж ярьдаг байсан. Одоо тэр Баясгалан нэрээ өгөхгүй юм шиг байлээ. Би чи ямар үзүүрч хүн биш шүү дээ, тий. Оо охин гарах юм байна. Оо хүү гарах юм байна биш. Гараал ирвэл хүү байна уу, охин байна уу, эрэгтэй гарвал амар баясгалан, эмэгтэй гарвал мөнх баясгалан гэдэг юм бас бодсон юм байлгүй яг үү, тий. За баярлалаа. Ингээ энэ хүн манай нэвтрүүлгийг өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийг өндөрлөхөөс өмнө нэвтрүүлгийн маань үндсэн хүрээ болсон үр хөндлөлтийн эсэргүүцэж гэж үгийг энэ хоёр хүнээр зочдоороо хэлүүлмээр байна. Энэ нэвтрүүлгийг би үнэхээр 100% дэмжиж байна. Энэ асуудлыг би угаасаа эсэргүүцдэг. Үр хөндлөлтийг эсэргүүцэж байна. Үр хөндлөлтийг эсэргүүцэж байна. Харин энэ үрээд манай хүн хэлэхгүй байхаа. Ер нь би сая эднийг яаж бодоод зогсож илээ л дээ. Ер нь би ч гэж би чаавастай тэр мөн нэраа нэлхад юу идэж шалах юм бэ? Хэдэн зуун грамм, хэдэн мэл грамм нухаж бантан тэгэл цааш юу? Юу өмсөж шалах юм бэ? Тийм үнэтэй цайтай брэнд өмсөхгүй. 95 ороогоод бүү бай. Тэгээд гүйц. Их бодцгоо тэр амьд гар хорон оруулж байгаа. Тэгээд хөөрхөн би эсэргүүцэж байна. Би энэ үр хөндлөлтийг эсэргүүцэж байна. Эсэргүүцэж байна. За баярлалаа. Хоёр таад жаргал энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний хүссэн ерөөгөөд олон хүүхэдтэй өндөр өтгөн айл болоорой гэж энэ хүний үг гуурайгаар өндөрлөе. Эсэргүүцэж байна. Эсэргүүцэж байна. Эсэргүүцэж байна. Баярлалаа. Эсэргүүцэж байна. Чи ямар муухай ханилуу юм бэ? Саяхан зурагтын нэвтрүүлгээс өмнө надад юу гэж ярьж байлаа? Зурагтын нэвтрүүлэг харах худлаа худлаа сайхан хүн болж ирээд яг ингэж байлаа. Худлаа юм ярьж идэв чи. За. Уучлаарай л да. Алдаагүй хүн гэж байхгүй үстэй. Найз нь буруу бодож ээж. Хоёулаа дэлгүүр орох уу? Хөндлөлт гэр бүл салалт гээд. Тэгээ овоо явж байснаа сүүлдээ сэдвүүд амьдраад өөртөө авсан сэдэв аваад улс төр хэд хавхуул гэж томорж байгаад тэрнээсээ болж тэгээд ажилгүй болчихгүй. Уул нь сэтгүүлчийн ажлыг хийж ирсэн бол гоё ихгүй. Тийм шүү дээ. Та энэ дээр анх яаж танилцсан? За яах нь вэ? Яах юм бэ? Ёстой хөгжилтэй. Ээж тэр үед чи оюутан байсан чинь манай ээж их орой тарна. Нэг удаа хичээлээ тараад орой энэ юуны хажуугаар өнгөрөө явж байсан байхгүй юу? Сүхбаатарын талбай хажуугаар. Тэгсэн чинь аав чи яг. Нэвтрүүлгийнхаа зургийг авч явж таарсан. Тэгснээ намайг харснаа. Хүү охин наашаа бид нар эргээ ингээд нэвтрүүлгийн зураг авч байгаа чи зураг авах болчихгүй юу? Тэгэхээр би нэг дуртай дагаж давчиж чул ингээд зураг авах болсон чинь шал өөр эрвээхэй. Ямар эрвээхэй? Шөнийн эрвээхэй. Тэгээ яасан? Тэгээ яах вэ? Айг хадаас найз нөхдөдтэйгөө дунд ангойд ороод би чинь. Тэгээ аав чи хойноос уурлаад миний нэр төрийг сэргээж өгөөж хойноос нь уурлаж хөдөлсөөр байгаад ийм мэдсэн чинь садик орсон маань чинь. Гэхдээ гоё л танилцсан биз. Харин тийм. Аав хоёр нэрээ надад нэг сонин нэг өгсөн. За яав? Тулган хангаа охтын яадгийн. Өчнөө гоё гоё нэр байсан л юм байл. Их сонин. Тэгэлгүй яах вэ? Ээжтэй штэ. Аав чинь дагаад Монгол орны өнцөг булан бүрт надад ерөөсөө очиж үзээгүй газар байхгүй заа юу. Бас нэг тийм явц дунд таарахгүй юу? Бид нар чинь Өвөрхангайгаас Булган орох замд штэ. Чи төрсөн баг. Хүү машин дотор уу? Тийм штэ. Хүй. За миний өвгөн баярын минь. Баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. Хүй. Чи. Үгүй чи надад баярын мэнд хүргэе чи. Баяр хүргэе, баяр хүргэе. Аав яагаад байгаа юм? Хүүш. Оноо. Өнөөдөр 20 жилийн ой гэдгээ мартсан уу юу? Тэр 20 жилийн ой яах вэ? Тэр 20 жилийн өмнөх миний нэг сэтгүүлчийн тэмдэг аваа байна. Өрөөнд чи би. Аваад ирэх чинь улаан дэвтэр байх ёстой. Тийм байлээ. Чи байхгүй ч би хараад хайгаад олдохгүй чи. Ош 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 ош. Чи тэр дэвтрээрээ яах гэж байгаа? 20 жилийн урд амьдрал руу шум гэж агаасан би. Аа. Оноо. Би мэдсэн. Чи надад өнөөдөр 20 жилийн ой гэж сюрприз барих гэж байгаа юм байна. Чам сюрприз өөртөө гоё сюрприз барьж байна. Яасан? Шаар чи яасан? Мэдэхгүй. Сая гадаа нэг хүнтэй таарсан ш. Тийм үү? Өвөө. Энэ 20 жилийн өмнө яг Өвөрхангайд байсан биз дээ тэр тий. Тэгсэн. Би хаяа гот руу орж ирсэн үгүй. Орсон шүү дээ. Чи хавар намар нэг нэг ороо үсттэй. Хавар намар нэг нэг орсон. Тий? Энэ хооронд галт штэ дургаарч. За за за. Чи юу санах вэ? Би санаад өгөх юм уу? Чи санаж болохгүй. Үгүй юу? Тийм бол. Тийш оръё. За тий хоолоо янзлаа. Оноо зөндөө зочид урьсан байгаа шүү. Яг тийм биш. 20 жилийн өмнө яг 9 сарын 15-нд хот орохоор фургонд суугаад хөдөлсөн байж. Тэр зам зуур яваад хотод буугаад дараагийн утас байхгүй. Яг энэ хооронд хожигчтай муур зураг хаавар хүлгэж явсан зураг би одоо. За яа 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 За за манай ангийнхан нийлсэн юм байна. За тэр нийлгэн дээр чинь Цэцгээ надад нэг муухай хандарч ирсэн. Би Цэцгийг нэг тоогоогүй, тэр бол хамаагүй. А Дуяа надтай болж хэлсэн оноо би чамд анханаас хайртай байсан гээ намайг үнсчихсэн санаж байна. Тэгэхэд чинь би тасарсан байсан. Тасарсан юм ашигласан болов уу? Үгүй за тунгаагаас гарцаагүй боллоо шүү. Юу? Чи одоо юу хийхэд ганцаараа юу яриад зогсоод байгаа юм? Өө ёо. 20 жилийн олон ирэг дээр хэр төлөөлөө. Ёо, охин юм бид нар ёо ёо ёо. Юу яриад байна чи гэртээ зөндөө зочид урьчихаад. Бүх зочдоо хээр аваад явъя дуусчих болж. Хөш ерөөсөө нүүчгүй цөмөрөө тогтоо аваад Чи чи эрүүл гэрээс нүүч олон ирэг дээр хор мороо тавь тэнд амьдаръя. Юугаа яриад байгаа юм бэ? Үгүй нааш та оноо чи нааш. Зүгээр үү? Зүгээр яас. Үгүй чи нэг л биш байна. Чи яасан? Чам нэг юм ямар нэг юм тохиолдсон үгүй юу? Чи нэг л биш байна даа. Би бол чамайг хараад мэднэ шүү дээ оноо. Чи надад хэлэхгүй юм уу? Чи бол ямар ч байсан чиви биш ээ тийм үү? Харин тий би бол шууд чамайг хараад мэднэ. Яасан? Юу болсон? Сая тохиолдол 20 жилийн тохиолдсон. Саа. Миний чи одоо миний ярьж байгаа сонсоод сайхан хүлээж аваарай. Би эхнэр хоёртойгоо цуг байгаад байгаа байхгүй юу? Охин та хоёртойгоо юу? Чи чиний эхнэртэй охин хоёртойгоо цуг байгаа байхгүй юу? Чадвар. Тэгээд Би нэг 20 жилийн өмнө нэг хүүхэдтэй байсан юм байна л даа. Нэг хүүтэй байсан юм байна. Аа? 20 жилийн өмнө хүүтэй байсан юм байна. Хүүтэй болсон байсан юм байна. Би мэдээгүй юу дурах чинь. Тэгсэн тэр маань одоо 20 хүрсэн юм байна. Үгүй бай чи юу хүү? 20 жилийн өмнө гарсан хүү байхгүй юу? 0 0 сартаа гараад одоо 20 хүрчихгүй юу? Одоо тэгээд тэр маань өндөр намаа нэг өндөр над хэлээгүй юм байна. Юу гэсэн үг вэ оноо? Үгүй яах вэ гэсэн үг? Чи надад яаж юм үг хэлж чадаж байна? Юу гэсэн үг би сонссон юм хэлэхгүй яа. Чи өөрөө хэл хэрэгслээр бол хэлсэн чи юу гэдэг юм бэ дараа? Өнөөдөр чи тэр 20 жил. Чи энэ өдөр надад ийм мэдээгээр бэлэг барьж байгаа юм уу? 20 жилийнхаа өдөр нь өөрөө ийм мэдээгээр сонссон юм чи би яах юм? Юу гэсэн үг вэ 20 настай гэдэг чинь? Чи тэр суугаад 20 жил. Тэрнээс өмнө хоёулаа 2 3 жил үерхэж суусан. Тэгсэн. Тэр бол чи надад юу гэж хэлж байна? Чи миний хувьд цорын ганц гэж хэлж байсан. Харин тэр байдлыг юм орж ирсэн. Харин ч чи тэгвэл намайг хуурсан юм бэ тийм үү? Тэрнээс хойш бүр хуураагүй. Юу гэсэн үг вэ одоо? Тийм ийм л болчиход байна. Одоо тэгээ яах юм? Одоо яах юм? Нэг гараад 20 үсэн чи би одоо яах юм? Юу? Одоо ээж юм дагуулж ирнэ гэдээ. Одоо ээж юм манай дагуулж ирнэ. Одоо намайг шарч өгнө шүү. Манай гэрт үү? Чиний хүүг дагуулад ээж аав нь ирэх юм уу? Харин бадарсан болох нь дээ. Өө чи арай сонин болох нүггүй юу? Хөө? Ирвэл ирвэл. Би арай харамал санагдчихлаа. Танай хүүгийн чинь биш. Хүүгийн чинь ээжийг бүр илүү харамаар байна. Ээж нь харамаар санагдчихлаа. Тийм ээ. Надад ч харамаар санагдаад байна ээж нь. Юу гэнэ? Би бас мартчихээ ямар хүн байдаг юм бол санаж магадгүй юм. За миний хараа чи ухаантай шүү. Чи хэрвэл битгий гаргаарай би гүйж штэ. Би өөрийгөө мэдэж байна. Би яг сандраад байна амар айгүй. Ой, сайн байцгаана уу? Аав. Ээж. Өө, өө, нэг хатгаа. Амыг хөнгөн харуул. Ээж. Миний ханиад цус гарсан би бүр айгаад байна. Хадаг бариад байна. Сайн байна уу та? Би авах юм уу? Авах ёстой биш үү? Би яг Үнсэх ёстой биш үү? Үнсэх юм уу? За бид хоёр өдөр уулзсан. Амар уулзсан хоёулаа ёо. За, Охин. Би танд үргэлж баярлаж явдаг шүү. Үнсэж, Өөсөлч. Үнсээд. Үнсээд санах юм аах. Авъя угаасаа юу чи? За тийш сууцгаа. Өөсөө. Ууцаа. Чи хоёр миний ханиад ши суухгүй юм уу? За чи сууч. За өнөөдөр их олон сонин содон үйл явдал давхцсан өдөр байна. Тий. Өнөөдөр бид хоёрын 20 жилийн ой өдөр л дөө. Ой, баяр хүргэе. Баярлалаа. Тэгсэн энэ өдөр давхцаад бас цаагуур орж ирлээ. Үй, дашны бэл болж юм. Чамайг дашны гэдэг байсан юм уу? Юу гэсэн бэ? Тэгэхээр би ингэж бодож юм л даа. Энэ олон сайхан үйл явдлыг давхцсан энэ өдрийг бүгдээрээ гэрэл зургийн хальсан дээр түүх болгож үлдээвэл ямар вэ? Яг үнэн. Үгүй яаж үл нэ аппаратаа мартсан. Зүгээр. Миний охин аппаратаа аваад гараад ир. За. За бүгдээрээ биш үү? Бүгдээрээ сайхан зураг авах. Миний үг наашаа суугаад та. За энэ суучих эмэгтэй та энэ сууч. За оо та ирэхгүй та байрандаа байж. Хоёр хоёроор нь авах юм байна. За ясна гоё. За буцаад ир. Оо нээрээ тэгэлгүй яах хүүтэйгээ авах болно шүү дээ. Оо та ирэхгүй та байрандаа байж. Дараа нь авах юм байна хөө. За зургийг авч. Ёстой гоё баярлалаа. За одоо би Одоо хэрэггүй болсон. Энэ манай хүн Ахиад зураг авах шаардлага байхгүй баярлалаа. Авахгүй юм уу? Үгүй үгүй. Миний охин юу яа? Дүүгээ дагуулаад өрөөндөө ороо сайхан яриа өрнүүлээ байж. Хөөе, дүү ч юм уу эгч ч юм уу бас мэдэгдэхгүй байгаа шүү одоо. За би эхнэртэй энэ талаар ярьсан манай эхнэр бөөн баяр хүлээж авсан. Ирэхийнсээ харахынсаа гэл тэ. Тэгээд өөрөөс чи нэг юм асуучлаа. Өөрөө чи хэн гэдэг билээ? Одон чимээ. Одон чимэг, одон чимэг. Ёстой санах юм аа. За тэгээд аргагүй шүү дээ ганцхан удаа таарсан юм чинь. Аа! Энэ нөгөө мэргэжлийнх нь онцлог байх л даа хүн хүнтэй уулзраад тэгээд явчихдаг болохоор ингэж мартчих. Яа арай ч тий. Уулзаад мартаад явчихсан хөө. Юу гэсэн үг вэ? Уучлаарай хаана болсон явдал вэ? Яагаад Сүхбаатарын талбай дээр. Тэгээд Юу гэсэн үг вэ? Оо за. За. Ерөнхийдөө манай нөхөр надад дуулгасан тий. Гэхдээ би бас та нарын үгийг сонсомоор байна. Уучлаарай. Та хоёрыг жоохон эвгүй байхад ороод ир хүүгүй бид гурав. Зүгээр эвтэйхэн байгаа. Тийм бид нар танай нөхөрт их баярлж явдаг юм аа. Энэ хүн бол ёстой буянаа өгч үнэхээр мундаг хүн. Өнөөдөр миний хүү Франц улсад Олон улсын төгөлдөр хуурчдын тэмцээнд ороод Гран при авсан. Ганцхан Монгол боддоо ганцхан Монгол. Ийм авьяастай хүү. Гран при авсан. Тий. Тий. Гран при авсан гэж. Үнэхээр мундаг хүн. Тэр үед одоо бидний амьдрал ч бас ямар байлаа хэцүү л байсан. Энэ маань сонсоод бачуураад тэгээд одоо яахаа мэдэхгүй явж Харин миний өвгөн зориг гаргаад зөвшөөрсөн дөө би гаргая гэж ярь шиг. Зөвшөөрсөн, шууд зөвшөөрсөн. Гар гар. Чи зөвшөөрсөн юм уу? Дашни чи сайн надад. Дашны биш чамайг буруу ойлгосон. За одоо болсон уу? Надад цааш нь сонсох сонирхол ч алга. Юу вэ? Чи надаас бүхэл бүтэн 20 жилийн турш хүүгээ нуучихсан байна заа юу? Юу яриад Чи намайг хуурсан байна байна. Тэгэхээр би чамд ямар үнэнч байсан? Тийм үү? Ямар амар. За баяртай энэ нэг л юм. Энийг балчин юм чи юугаад ойлгуулсан юм бэ? Үгүй нэг л буруу ойлголт яваад байна юм тэ. Тэгэхгүй юу 20 жилийн өмнө бид хоёр Сүхбаатарын талбай дээр явж байхад миний эхнэр жирэмсэн байсан. Тий. Тэгээ танай нөхөр чинь.